Сайн байцгаана уу? Өөрчлөлт надаас подкастыг Баяраа ментор болон сэтгэл зүйч шиг дэлгэр миний бие хоёр удирдан явуулж байна. За сайн байна уу Баяраа ментора? Сайн байна уу. За бас сонсож байгаа хүмүүсийг энэ өдрийн амар амгалан гэрье. За хоёлоо архины хамааралтай холбоотойгоор яагаад энэ архины хамааралт амжираад идэх юм бэ гэдэг талаар хоёлоо үргэлжлүүлэн 3 дахь удаага бол ярьж байна. За энэ сэдв дотор хоёлоо үгүйсгэлийн тухай өмнөх 2 удаагийн подкастн дээр бол ярьсан байгаа. Тэгээд өнөөдөр хоёлоос үргэлжлүүлээд үгүйсгэлийн маань яг илэрлүүд нь яг яаж илэрдэг тухай хоёлоо үргэлжлүүлэн ярьцгаая. За тэгээ бас нэг урдлын подкастууд л ингээд ярьсан архийг ингээд үргэлжлүүл уугаад байдаг. Ер нь болохгүй нь да ер нь амьдралд нэг архинаас үүдэлтэй ямар нэг эвгүй зүйл эднээс тохиолдоод байхад бас л ингээд уугаад идэг. За энэнийх нь гол ингээд уулгаад байдаг зүйл нь бол сэтгэл зүйд ингээд өөрчлөлт ингээд орсонтой холбоотой тий. Өөрөөр хэлэх юм бол энэ үгүйсгэл хэмээгчдээ өөрийгөө тэр хамгаалах механизм гэж хэлэгддэг тийм аргачлал арган дээр суурилсан занч нарын юм өөрчлөө. Тэгээ энэ үгүйсгэл нь бол одоо ер нь ямархан янзаар ингээд илэрдэг вэ, түүнийгээ гаргадаг вэ, энэ ааш аврыг энэ бодол санаагаа тий бусдад хэрхэн хүргэдэг вэ, өөрөө бас юу гэж боддог талаар нь гэж жоохон дэлгэрэнгүй ярих гэж бодож байна л дээ. За үгүйсгэл учирлан тайлбарланаа. Жишээ нь ингээ яадаг гэвэл би одоо яагаад архи ууч вэ гэх юм бол би маш их дарамттай байгаа учраас удаа. Эсвэл одоо чи ингээд үглээд байгаа учраас гэдэг ихнэрээ тий. Тэгээ би ингээ удаа ажил одоо ингээд маш их хэцүү би ингээд маш их ядраад байна штэ. Эсвэл ер нь бүгдээрээ л ууж байгаа үстэй гэсэн гих жишээ нь ингээд учирлан тайлбарлаж энэ зүйлийг бусдад хэлэх буюу өөрөө бас тэгж бодож идэг. Дараа нь сэтгэн бодох гэж байгаа. Энэ бол өдөрт 5 г ууж болно гэж эмч зөвлөдөг. Ямар нэгэн дам болон тэгээд нэм сурталчилгаа юугаар ингээд ер нь элбэртийг бол ер нь ууж явах хэрэгтэй юм байна. Би хаанд өвчин зовлонд нэмэр болдго юм байна. Сайн зүйл юм байна гэсэн энэ зүйлийг те ер нь нэгэнтэй хүнсний сорилтоор үйлдвэрлэж байгаа юм чинь энэ яавч муу биш зүйл байтаараа гэж сэтгэн боддог. Бас яг нөгөө хүмүүс биеинд ер нь спиртээр дутагддаг гээл. Яг харин тэр шалтгаан бас хүмүүст хэлээд байдаг шүү дээ. За дараагийнх нь бол одоо буруутгана. Төвөм жишээ нь бол ихнэр чи өглөөд байгаа учраас гэр орон дээр ихэд нэг тав тухгүй байгаа учраас эсвэл одоо ер нь ингээд нэм өнөөдрийн тэнгэр хангаа нэг юм уйдгартай байгаа учраас тань гадна талын нөхцөл байдал гэдэг тэгээ сэтгэл санаагаа засах амралтаа зөв болгох гих жишээ нэ. Эсвэл одоо яг нэг ажил руу бохох те ажлаас болоод ингэж ууж штэ гэдэг. Тэгээ ажил дээр үүссэн одоо ямар нэгэн харилцааны асуудал болно те. Тэгээ дарга зэрэгтэйгээ ч юм уу эсвэл тэр ажлыг давах ингээд өөрийнх нь чадвар дутж байгаа ч юм уу эсвэл юм хүн нөхцөл байдал ингээд үүссэн үед тэгээд энээс болж уулаа гэж те. За мөн дараагийнх нь болохоор ярианы сэдвийг өөрчилнө. Архины тухай яригдээд ингээд эхлэх юм уу эхлэх маягтай болоод ирэх юм бол те ярилцж байгаа хүн та дандаа шансан харагдах юм. Таныг юу ингээд зоогоод идэх юм болоо гэдэг нэг санаа тавьсан маягтай юм. Эсвэл гэдэг сая миний хэлсэн тэр архитлаа холбоотой асуудал ярих гэж байтал шал өөр зүйлийг өөртөө зурагтаар нь гоё тим гараад жишээ нь. Ярианы сэдвийг бол шууд мушгаад өөрчилж штэ. Бүр шал өөр сэдвүүл өнгөж оруулаа те. Өчтөр ингээд тэр тэгсэн гинлээ гэдэг эсвэл нэг юм дуужантаа зайлсхийсэн байдалтай шүү дээ тийм ээ. Тий. Ярианыхаа сэдвийг тэр архитектийн болон миний тэр архитектны талаар ярьчих вэ гэсэн энэ зүйлтэй. За мөн багасгана удаг байдлаа. Ер нь ингээд хамгийн түрүү ингээд архийг ингээд хэтрүүлж уугаад байгаа. Үүнээс үүдэлтэй зан ааш болон амьдралын хэв маяг өөрчлөлтөд байгаа хамгийн түрүү мэддэг хүмүүс бол ээж нар л да. Тэгээд хань бүлэн одоо цуг амьдрдаг те. Тэгээд чи нэг ингээд эндэ гэдэг ингээд ийм хэлэхэд тэр ууж байгаа байдлаа гаргаж байгаа шавар ер нь байгаа байдлаа багасгаж те одоо бодит байдлаасаа би зөвхөн баяраар л уудаг үсттэй. Ер нь эр хүн ингэж уух хэрэгтэй үсттэй гэх чишээний багасгаж те. Бас яг хүмүүс нөгөө хаяа гэдэг үгийг хэрэглэдэг. Би хаяа уудаг. Одоо тэр чинь одоо багасгаж байгаа байхгүй юу? Яг тийм. Тэгтэл яг ингээд хаяа удгаа гэдэг. Тэгвэл тэр хаяа ууж байгаа гэдэг чинь хүн болгоны хаяа гэдэг хэмжээсээ янз бүр байгаа юм л та. Тэгтэл зарим хүмүүсийн хаяа гэдэг хэмжээ чи одоо жилдээ 2 ах жишээ нэ. Эсвэл удирдалтаа 1. Гэтэл зарим хүмүүсийн хаяа гэдэг одоо тэр хэмжээс чинь 7 хоногтой 1 байгаад байна. За тэгээд миний ингээ ажиллаж байгаа хүмүүс ингээд би хаяа даваад ямаа гэж. За тэгээд би ингээ асуултаа одоо яг тэр хүн болгоны хаяа гэдэг хэмжээс чинь өөр байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр та одоо ингээд хамгийн сүүлд хизээ болсон бэ гэх юм бол 2 хоногийн өмнө болоо эсвэл 4 хоногийн өмнө болоо гин. За дахиад би асуун тий. За тэрний өмнө та хизээ болсон бэ гэхээр нэг 5 хоногийн өмнө болоо.
Гэх мэтлээ яг ингээд энүүгээр яг хүн маань өөрөө ч мэдэлгүйгээр ойр уугаад байгаагаа гүйсгэлээсээ болоод хаяа уудаг гэдгээсээ болоод дахиад яг энэ чинь нөгөө уух хэмжээ нь ойртсон байгааг анзаарахгүй хаяа гэдэг одоо магадгүй нөгөө нэг юм бүр одоо өмнө нь удиралдаа удаг байсан юм уу тий сардаа нэг зүгээр нэг юм одоо баг зэрэг халамцаж уудаг байсан тэр дүр төрхөөрөө өөрийгөө нэг ингэж санаад байгаа байдал нь ажиглагдаад байдгийг. Тийм. Энэ нөгөө нэг юм архины шалтгаанд сэтгцийн тэр өөрчлөлт ингээд явагдаж байгаа нь ингэж үздэг юм байл л дээ. Тэгтээ харин яагаад ингээ хаяа гэж хэлдэг вэ юм бол арай өөрөөсөө илүү хэрэгэлдэг тийм нэгэн хүнийг хэд хэдэн хүнийг ч юм уу ингээ тэр баримт материалыг ингээ тархилгоондоо бодоод тэ олцсон байдаг. Тэгээ тэрүүнтэйгээ харьцуулагддаг. Хүн ерөнхийдөө ихэнхдээ л нэг юм харьцуулт явагддаг шүү дээ. Өөрийнхөө байж байгаа байдал, амьдралынхаа төвшин юм. За энээс тийм, энээс юм байна, ийм юм байна. Аянтайгаа адилхан энэ үүсгэл нь бас ингээд юм уултайгаа байдлаар өөрөөс арай илүү хэмжээтэй уудаг, өөрөөс нь арай илүү аашаавар гаргадаг тийм арай доогоорох гэсэн үг шүү дээ. Тэр зүйлстэй ингээд харьцуул үзснээр би бас арай гайгүй юм байна. Би тэрийг бодохнаа гайгүй юм. Энэ л одоо энэ үүсгэлийн гол нэг философи юм уу те. Яг үйл явц гаргадаг энэ зүйл нь л хөшүүрэг болчиход байгаа юм л да. Тэгээд цаашгаа яах юм бол бас тогтоон тухай байна. Яг архины тухай ингээд яригдаад энэ ууж байгаа чинь арай бас хэтрээд ер нь амьдрал чинь хортоо болж шүү юм тиймээ гэд ярингад үтэн би эдэж ууха болж чадна ядахта 7 хоногт нэг удаа уухгүй өнчхөөс гэдэг 7 хоногтоо гэдэг чинь энэ 7 хоногийн одоо жишээ нь 5 дахь өдрийг одоо өнчхөөстэй гэсэн тоглоом нарыг анаар те. Гэхдээ би ер нь уухай гэх юм бол хизээч шууд болж штэ гэдэг. Тийм тоглоом тохоо нарийн нэг тэгсгийгээд өнгөрөх гэдэг асуудлуудыг би нэг хизээ нэг амар их ууцсан юм бэ гэл те зүр инээгээл ярих. За чи ингээл нэг амар бүр нэг юм архичин нөхөртэй юм шиг архичин хүүтэй юм шиг ингээл яриад байдгийн гэлээгээд инээгээд юм уу. Тэр нэг тоглоом болгоод өгчих те. За бас ингээд цаашлах юм бол одоо зөвшөөрөх гэж байгаа юм те. Нэг л хөө харин тийм ээ би ер нь уухаа багасгах хэрэгтэй гэж бодож байна. Энэ арай дэмтэж байна. Ер нь одоо ингээ болио эдэнсгэл. Одоо чиний уудаг байдал гэж хэлэхтэлтэй. Өө тэглгүй явах ясна болох гэж байгаа эдэнсгэл. Тэгээд тухайн үн даалгавар ихнэр нь те бас яг энд ингээд үнэмшээд. Гэвч энэ одоо дахин зөвшөөрөд тохоор тэгсэн мөртлөө уугаад байгаа болохоор энэ бол одоо хотлаа гэдгийг мэдчихэд энэ ямар нэг үйлдэл гарахгүй шүү дээ тий. Одоо үйлдэл гэхээсээ илүү нэг уухаа болж чадахгүй байгаа л та тийм ээ. Архинтай нэгэд яг одоо тухайн маань яг ингээ болиг ингүүтээ өөрийнхөө хүчээр гарч чадах гал хичээгээл оролдоол тэнгүүтээ тэрэндээ ялагдаад байгаад байгаа л харахгүй харалган яваад шүү дээ тийм ээ. Тий бодит бодлыг мэдрэхгүй байна тийм ээ. Одоо яг байгаа байдлаатай. За барьцнаа. Энэ бол аяг маш их түгээмэл л дээ. Бата архины асуудалтай харин би дүнтэй адилхан биш. Энэ бол архинаас болж гэж хэрэгтэрөө үсттэй. Энэ архинаас болж ажиллал бүгөө болоо гэдэг. Гэх мэтлэнгийн түрүүний миний хэлдэг нэг тим жишээнүүдийг тийм ээ барьцаж. Гэхдээ ер нь бүхний төрөл уудаг шүү дээ. Дарга тэрэггүй л ерөнхийдөө хүртлээ уучлаагаа үсттэй эдэнсэх. Иймэрхүү зүйлийг дотроос бодож байдаг гаднаа гаргаж ингээ хэлж ингээ сэтгэл санаагаа тайвшруулах, амун цааш нь уух тэр сэтлийг ингээ төрүүл бэлэн болгож яадаг тэр боломжуудыг. За сүрдүүлнэ. За энэ сүрдүүлэх нь одоо ихэнхдээ бас л нэг хандаа шүү дээ. Гэр бүлийнхээ арх өөрөөр яг гэрүүлийн өвч учраас гэрүүлийн хүмүүсийг давхар хамаарал буюу дээр бүр амьдралын ингээ үнэхээр дордоруулдаг зүйл ингээд яг архиталтай байгаа учраас энэнийхний эсрэг энд байгаа байдлын бодит байдлыг хэлэх эхнэрийн зүгээс эсвэл том хүүхдүүдийн зүгээс хэлэхэд найз нартайгаа шараа ариг уухыг минь боловч чадахыг чинь харах юмсан гэдэг нэг занал хийсэн мэхтэй тий. Би ямар ганцаараа жуугаад байгаа ш. Найз нөхдөө чи энийг хоригдж чадна гэж бас гайгүй юм баха гэх жишээ нэг занал хийсэн мэйгээр сүрдүүлсэн мэйгэлдэг. Заримдаа хүмүүс чинь тэгж байгаа за битгий уучаараа гингүүт нь. За ингээд ахын болол мууч шүү. Тий, архич мархчин гэх юм за жинхэнэ архчин гэдэг чинь би чамд үзүүлээд гэж болно шүү гэх жишээ нэ тийм ээ. Одоо бүр ингээд юм сүрдүүлэх. Энэ мань өөрөөр хэлэх юм бол хизээч арх хугацаанд одоо ингээд ямар ч тийм дарам шахалтгүйгээр л ингээд уулгаж явах тэр нөхцөлийн төлөө л. Тэгээ ерөнхийдөө нэ хүн бүр ямар нэг муу зуршилтай байдаг үсттэй. Ер нь эр хүн гэдэг чинь одоо 3 зуршилын аль нэг нь байх хэрэгтэй гэж. За мөрөөдөө тоглох юм бол одоо энэ архинасаа 7 дор юм болно гэдэг чинь. Бүр гэр орон баруун байшин саваад тавиад ингээ тоглож байгаа хүмүүсийг би мэдэн сонссон гэх чинь харин завхаарах юм бол одоо тий зөндөө хүмүүс ингээ харин би хамгийн гайгүйг нь тэр 3 зүйлээс ингээ байх хэвээр тэр зүйл хаасна
архиухыг л хамгийн хал багтаа тий. Чамд одоо ингээд хандаа болохоор чамд би ингээд завхаараад ингээд тий энд ингээд завхаараад яваад байгаа бол одоо ингээд ямар байх вэ гэх жишээний яриад одоо тэгээд харин ч гайгүй надад байна тий. Одоо гайгүй надад байна. Хүн амтанда уулзаад байгаа биш эсвэл мөрөөдө тоглоод амьдралаа алдаад байгаа биш. Яг таны хаяал нэг уучаал үсттэй. Чи арай сүржгнээд байгаа юм биш үү? Гүн тэгээ төгс одоо хүн байхгүй штэ гэд. Бүр тэгтээ одоо монголчуудын дунд залуучуудын дунд эр хүнд саяхан хэлдэг тэр 3 зүйлийн аль нэг нь байх ёстой. Тэгжээж одоо энгийн хүн байх гэдэг штэ. Яа тий одоо тий харин ч тэгэхэд би хамгийн гайгүй таны сая хэлсэн тий. Тэгэхээр ингээд ихнэрээ бас хүлээн зөвшөөрүүлэхтэй. Ер нь арх уужиг дээ миний хань онцыг яг нь захаарж байгаа ш мөрөдөө тоглож байгаа жишээний. За энэ ингээд гаргаж байгаа шавар энэ бодол санаа тэр нэг иймэрхүү зүйл болцсон. Хамгийн гол нь хуурыг гэсэндээ яа биш цаанаасаа сэтгэл зүйн өөрчлөлтөд тэр уудаг байдлаасаа болоод даамжирснаас л болж байгаа зүйл л дээ. Тэгэхээр яг үгүйсгэл гэж битээр ярьж байгаа зүйл маань яг өөрөлдөх юм бол өөрийгөө хамгаалах механизм байгаа даа штэ. Тэгэхээр яг энэ маань яг өөрийгөө ингээд архины хамаарал нь дамжирч байгаад байхад энийг бүр харахгүй харлган байгаад байгаа. Өөрийнхөө ууж байгаа байдлаа багасгадаг, өмгөөлдөг тэр үгсүүдийг хэлдэг тэр хандлагуудыг гаргаад байгаа зүйлийг жишээнүүдийг өнөөдөр бол битээр сая ярьлаа шүү дээ тийм ээ. Тий. Тэгээд яагаад ингээд арх ингээд уугаад архины өвчтэй болж байгаагаа даварж уудаглаад ингээд донтолтол ороод амьдралд нь хүнд хэцүү юм тохиолдоод хахад уугаад байдгүй гэхэд одоо энэ үгүйсэл гэж энэ зүйл бодол санаанд нь те бий болсноор цаашаа үргэлжлүүлж уугаад байдаг. Мөн яагаад эмнэлэгт очтгоо вэ? Тэ яагаад архичны асуудалд олсноо хүлээн зөвшөөрдгөө гэх юм бол бас л энэ үгүйсэл зүйл эндээс үүдэлтэйгээр ингээд те би ер нь гайгүй юм байна. Сая ингээд хэлсэн тэр үгнүүдийг яг тэгж бодоод ингээд ер нь гэл те. За ер нь тэгтээ гайгүй үлгүүдээ бүгдээрээ л ингээд лууж байгаа гэх жишээний ер бусын аргаар ингээд идэгчих. Тэгээ бас амтан хүнд ингээд мэдгдэж ийм тийм ингээд доош орохгүй нэр төр гэх жишээний олон зүйлүүдээс болоод эрүүл болох талаар ингээд мэрэгжлийн байгууллага тантахгүйгаас улам өвчин ингээд дордоод тэгээ дараа нь идэгрэл авахт маш хэцүү тийм байдал руу оруулдаг зүйл учраас энэ үүсгэлийн талаар үүсгэлээд ер нь ямар хуулиар илэрдэг юм бэ? Өвчөө учраас тэгээд бас л шин тэмдгүүдийн сая ингээд ерөнхийдөө ярьлаа тэгээд хүмүүс ингээд өөрсдөө ингээд зан хаашийн хувьд ч гэсэн бодол санааны хувьд ч гэсэн уг хүнийх нь хувийн хувьд өөр өдөг учраас ерөнхийдөө ингээд маш тийм олон аргачлуудыг гаргадаг баг. Зан авиг энийг тэгээд үргэлжлүүлж хааш нь ингээд ярьж болно л таа. Тэр хоёрын талаараа дараа дараагийн подкастуудаараа үргэлжлүүлэн хүмүүстээс түгэй тийм ээ ярилцъя. Тэгэхээр яг энэ архины хамаарал гэдэг маань бол одоо FRO гэдэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол FRO гэж оншилсан. Архин донтох өвчин гэж бол бид нар үзээд байгаа. За тэгвэл яг энэ өвчин гэж үзэж байгаа бол яг заавал эмчилгээнд хамрагдах хэрэгтэй. Заавал энийг эмчлүүлэх хэрэгтэй. Тэгэхээр альва юм эмчлүүлэхгүй байх юм бол улам улам хархашдаг байгаад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг та яг сая Баярам менторын онцгойлон хэлсэн яг тэдгээр зүйлсүүдээс танд 1 юм 2 3 аль нь танд хэд илэрж байгаа вэ гэдгийг ганцаараа байх та нар өөрийгөө нэг тунгааж бодороо хин нэгэн хүн таны ууж байгаа байдлын талаар юм уу тийм ээ хэлэх үед чинь танаас өөрөө ирэхгүй одоо ингэж өөрийгөө одоо учирлан тайлбарсан эсвэл зөвтгөн нотолсон эсвэл одоо ингээ босодтой барьцаж байгаа эсвэл одоо нөгөө хүнийгээ зэмлэн буруушаадаг эсвэл нийгмиг ч гэсэн зэмлэн буруушаадаг шүү дээ тийм ээ төрөөс болоод тэглээ нийгмээс болоод тэглээ юм уу одоо эсвэл ах дүүсээсээ болоод ингэ эсвэл одоо хувь тавилангаасаа болоод юм уу гэд зэмлэн буруушаасан байдлууд бай. За эсвэл одоо сэтгэн бодно эсвэл тайлбарлан хэлнэ эсвэл одоо ерөнхийлөн нэлзааруулаад хэлдэг эсвэл одоо булзааруулан зайлна эсвэл яг өөдөөс нь одоо ингэ маргалдах тий хилэлцэх за эсвэл цэц булаалдах мэтгэлзэх эсвэл эргүүлээд өөрөөс нь айгу олон асуултууд асуух. За эсвэл дээрлэхэн одоо тийм айгу ихэрхүү байдлаар ярих. За үр тоомсорлох ингээд хэлэх үед нь мөн ингээд сонсоогүй юм шиг одоо үр тоомсорлох, дайран давшлах, эсвэл төрөмгий байх, эсвэл одоо огт дуугүй байх. За эсвэл багасхан бууруулан ярих. За эсвэл бүр ингээд ойрлож хашгираад ингээд те өндөр дуугаар ярих. Айлган сүрдүүлэх. Эсвэл ингээд хөмсгөө зангидаад дургуутсах, хялалцах. Эсвэл ингээд чи юу яриад байна гэдэг ингээд гайхах, тий гайхшрах. Эсвэл одоо нарийн тоглоом хийгээд ингээд тохуу одоо хийх тий. Эсвэл зүгээр ингээд машигаал одоо энийгэл өнгөрөх. Эсвэл бас альтернатив бас их түгээмэл байдаг. Зөвшөөрөөд харин тийм ээ, ханин тэгээд байгаа, хүүн тэгээд байгаа, охин тэгээд байгаа ингээд зөвшөөрөөд яваад байгаа. Эсвэл гомдлох. Эсвэл үгүйсгэх одоо тий нуунд алдлах. Тэгээгүй штэ. Угаагүй штэ. Зүгээр хүрээд ирсэн штэ. Чи буруу үнэрлсэн баха. Чи буруу харсан баха
гэх юм уу ингээд нуун дадлах хэмтчлэн яг энэ хэлбэрүүдээр арга байдлуудаар өөрийнхөө ууж байгаа байдлуудаагаа хамгаалдаг нэг юм хамгаалалтын хан үүсгэж байгаа байхгүй юу? Нэг цайз хэрэм үүсгэж байгаа. Тэгээ яг энэ нэг юм цайз хэрэм хамгаалтын хан хэрэм үүсгэж байгаа учраас үгүйсгэлээр одоо халахлагдсан энэ архин дондох өвчин маань бол ингэж улам илүү даймжирдаг байна. Тэр яг өнөөдрийн бас яг бариа ментор битүүрийн ярьж байгаа зүйл маань хэрвээ танд яг эдгээрээс нэгээс дээшээ аль нэг нь илэржил байгаа бол зарим одоо энэ чаас яг холилдож илэрдэг шүү дээ тийм ээ. Ер нь холилдож хинтээ аль үгийг хэрэглэх вэ гэдэг чинь нэг угаасаа өөр ирэхгүй л гараад ирдэг шүү дээ тийм амархан. Тэр яг та хандаа ихвчлээ алийг нь хэлдэг вэ? Эсвэл гэр орныхондоо эсвэл найз нөхдөдөө алийг нь та ихвчлэн хэлээд байгаа байх гад байна вэ гэдгийг та нэг анзаараараа гэж бас танд хэлмээр байна. Тэр яг энийг та зүгээр нэг юм уугаад юм уу эсвэл зүгээр нэг 10 хоногийн нэг хордлого тайлуулаад юм уу эсвэл ингээд нэг хүнхэн хүмүүс нэг ингээд зүгээр уухаа болчин гэдэг нэг юм ид шидийн юм хүсээд байгаа. Гэтэл яг энэ үгүй юм аа. Яг одоо энэ тухайн хүний хамааралтай болох гэж тухайн хүн бол нэг 10 өдрийг зарцуулаг байхгүй тийм ээ. Тодорхой хугацааг зарцуулсан, тодорхой жилүүдийг зарцуулсан байгаа даа. Тэгэхээр яг хамаарлаас ангижрахын тулд бид нарт хүмүүст хэлэхдээ та нэг 10 хоногийн юм уу тийм сэтгэлийн одоо бэлтгэлтэйгээр битгий орж ирээрээ. Та хамгийн бага нь 6 сараас 1 жилийн хугацаатай би энэ дээр үнэхээр яг зориулт гаргаад эннийхээ төлөө би явах ёстой юм байна шүү гэдэг хараатаагаар зорилготойгоор хэмжилгээнд орж ирээрээ. Өөртөө ажиллаараа гэж бас хэлдэг байгаа. Тэгснэр хүмүүст бол яг юм өөрчлөлтүүд бол гарч байгаа. Үгүйсгэлийн хил дээр гаргадаг аашаври сая нэг хүчлэн аюу дэлгэрэнгүй хэллээ л дээ. Тэгээд ер нь эрдэмтэн судлаад эмч мэрэгд одоо юу гэж одоо ингээд архины амралтай хүмүүст ажилтдаг хүмүүс ингээд гаргасан байх юм бол энэ үгүйсгэлийг өөрөө яг тэр яаж байгаа хүн мэддэггүй те. Тэр үгүйсгэлийг. Тэгээ өөрийнхөө талаар яг энийг би хэрэгэлдэг шүү бас яг тодорхойлж чаддаггүй ихэнхдээ. Тийм учраас бүлгийн сэтгэл заслалаар өөртөө адилхан архины асуудалтай ийм хүмүүсийг ярьснаар би яг ингэдэг юм биш үү? Энэ яг надад байдаг юм биш үү гэж олж мэдсээр тэр ухаарлыг аваад энээсээ бас ангижрах тэр үйл явцлуу ихэнхдээ ордог гэж байгаа. Тэгээ тийм учраас л одоо ингээд Миннесота загварын болон те бүлгийн сэтгэл заслал нь өөрөө ингээд маш үр дүнтэй ингээд байдгийг нь гол нэг зүйл нь яг ингээд үгүйсгэлийг өөр бусдаас яг өөрийнхөө адилхан асуудалтай хүмүүсээс өөрийгөө олж харах энэ процессыг явагддаг учраас үр дүнтэй гэдэг. За тэгээд битээрт бас өнөөдөр та ингээд 20 минутын хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн подкастаараа битээрээс уулзъя. Хэрвээ танд асуулт байвал та биднэр рүү мессеж хийж асууж олно. Эсвэл 95 21 21 гэсэн дугаараар та холбогдороо. За баяр таа. Баяр таа.